За сайн бацхан уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргье. За өнөөдөр миний хоёр дахь лекц бол экологийн хэрэгцээний тухай ерөнхий ойлголт гэсэн сэдвээр хичээл маань эхэлж байна. За энэ хүү хичээлийн хүрээнд дараах агуулгаар хичээлээ үзнэ. Экологийн хэрэгцээт хэрэгэлдэг нэр томьёо, экологийн хэрэгцээний зохицуулах зүйл, экологийн хэрэгцээний харилцааны бүтэц, экологийн хэрэгцээний зохицуулалтын арга, экологийн хэрэгцээний судалгааны арга, экологийн хэрэгцээний тогтолцоо, экологийн хэрэгцээний зарчим, экологийн хэрэгцээний иж бүрдэл шинж гэсэн ийм агуулгаар хичээлээ үзэхээр төлөвлөж бэлдээд байна. За ингээд та бүхнийг анхааралтай идэвхтэй оролцсон гэдэгт найдаж байна. За өнөөдрийн хичээлд за дараах сэдвүүдийн хүрээнд, дараах асуултуудын хүрээнд хариулт өгөх зорилготойгоор хичээл маань эхэлж байна. За экологи, байгаль орчин, хүрээлэн буй орчин гэж юуг хэлээд байна вэ? Экологийн хэрэгцээ ач тус нь юу вэ? Экологийн хэрэгцээгээр хүн амьд явахын тулд шинжлэх ухаан мэдлэг эзэмших хэрэгтэй юугүй юу? Экологийн хэрэгцээг судалснаар хүн амьдралынхаа орчинд хэрхэн хандах вэ? Бид чухам юуг хамгаалах гээд байна вэ гэсэн асуултад хариулт өгөх зорилгоор энэ хүү хичээл нь орж байна. За ингээд эхний сэдв болох экологийн хэрэгцээ зарим нэр томьёоны тайлбарын тухай үзнэ. За ерөнхийдөө бол экологийн хэрэгцээд маш олон нэр томьёо байхаас голчилж тохиолддог бидний мэдэх ёстой нэр томьёонуудыг энэхүү сэдвээрээ тайлбарлан хүргэнэ. За ингээд маш олон нэр томьёонууд байдаг. Энэ нэр томьёог ер нь хэрхэн ашиглах вэ? Зөв хэрэглэх үг одоо нэр томьёо маань бол аль нь вэ гэдгийг энэхүү сэдвээрээ бид тайлбарлах болно. За байгаль орчин, хүрээлэн буй орчин, хүрээлэн буй орчныг хамгаалах, экологийн шаардлага, экологийн аюул байдал, экологийн тэнцвэрт байдал гэсэн нэр томьёонуудыг голготоо санаг энэхүү сэдвээрээ ойлгож авъя. За байгаль гэж юу вэ гэж? Байгалийн бүтээс бүрэлдэхүүнийг бий болгож байдаг материаллык ертөнцийн тогтолцоо, объектуудын нэгдэл, байгалаас өөрийнх нь хувьсал өөрчлөлтөөр бий болсон төрөл зүйлс юм аа. За тэгэхээр байгаль гэдэг бол юу ахна вэ? Байгалийн бүтээц бүрэлдэхүүнээр бий болсон тэр биет юм байна гэж ойлгож байна. За дараах нь байгаль орчин гэж. Хүний амьдрал, үйл ажиллагаанд шууд ба шууд бусаар нөлөөлдөг Монгол улсын нутаг дэвсгэрийн чулуу мандал, усан мандал, шим мандал, агаар мандлын харилцан шүтэлцээт хүрээлэлэг байгаль орчин гинэ. За тэгэхээр байгаль гэдгээс байгаль орчин гэдэг нь арай илүү дэлгэрэнгүй болж байна. За энд юу орж ирвэ гэхээр Монгол улсын нутаг дэвсгэрт байгаа чулуу мандал, усан мандал, шим мандал, агаар мандалд хоорондын харилцаа хамаарлыг илэрхийлээд байна. За тэгвэл хүрээлэн буй орчин гэж юу юм бэ? Тэр байгаль хүний амьдралын орчны чанарын үзүүлэлт болсон эрүүл аюулгүй орчныг нийтд нь хамруулах хугацааныг хэлж байна. Тэгэхээр эндээс үзэхэд хүрээлэн буй орчин гэдэг маань зөвхөн байгаль биш болж байна. Хүний амьдрах орчин. За тэгээ хүний амьдрах орчин байхаас гадна за тэрхүү орчин нь эрүүл аюулгүй байх энэ хугацааныг хүрээлэн буй орчин гэж илэрхийлдэг байна. За байгаль мөнхийн бодиттой оршин тогтнож байдаг. Өөрөөр хэлбэл байгалаас өөрийнх нь хувьсал өөрчлөлтөөр бий болсон. За яг л төрөл зүйлс юм. Байгалийн шинжлэх ухааны үүднээс авч үзвэл байгаль гэдэг нь хүний хөдөлмөрөөр бий болсон бүтээгдэхүүн биш. Байгалийн бүтээс бүрэлдэхүүнийг бий болгож байдаг материаллык ертөнцийн тогтолцоо объектуудын нэгдэл юм. Харин байгаль гэдгийг хуульчин шинжлэх ухааны утгаар нь авч үзвэл материаллык ертөнцийн тогтолцоо объектуудаас гадна хүний хөдөлмөрөөр бий болсон бодит зүйс, тухайлбал
тарж ургуулсан ой мод бот ургамал зүйлэг цэцэрлэг үсгэн үржүүлж нутгшуулж бай амтан загас хиймэл нуур цөөрөм зэрэг бүх бүрдүүлбэрүүдийн нийлбэрийг бүхэлд нь хамарсныг байгаль орчин гэж томьёолж болох нэ. За байгаль орчин гэсэн томьёолын тайллыг Монгол улсын үндсэн хуулиар хамгийн товч тодорхойлсон байдаг байна. За энэ хүү хуулийн дээр юу гэсэн байдаг вэ гэхээр байгаль орчны тухай хуулийн 3 дугаар зүйлийн 2 дахь хэсэг цааснаар байгаль орчин гэдэг нь хүний амьдрал үйл ажиллагаанд болон шууд ба шууд бусаар нөлөөлдөг Монгол улсын нутаг дэвсгэрийн дээр дурдсанчлан чулуу мандал, усан мандал, шим мандал, агаар мандлын харилцааны шүтэлцээт хүрээлэлээр хамаарна гэж заасан байдаг байна. За Монгол улсын хууль тогтоомжид өнөө үед байгаль орчин гэсэн нэр томьёог дараах байдлаар хэрэглэж байна. За харин энэ нэр томьёо орчин үед гадаад орны болон олон улсын хуульцуд ховорхон хэрэглэгдэх болсон. Хүрээлэнбуй орчин эколог гэсэн нэр томьёогоор солигдож байна. За хүрээлэнбуй орчин гэж юу хэлээд байгаа юм бэ? Энэ нь шинжилгээ ухаанд практик үйл ажиллагаанд инхтайвэн хөгжил, нийгмийн эдийн засаг, ардчлал гэсэн томьёолуудтай энэ зэрэгцэн хөгжиж байгаа ийм нэр томьёо юм байна. Хүрээлэнбуй орчин гэдэг бол хүний амьдралын орчны чанарын үзүүлэлт болсон эрүүл аюулгүй орчныг нийтэд нь хамруулан мөн байгалийг хамруулан илэрхийлж байгаа юм. Илэрхийллийг хүрээлэнбуй орчин гэдэг юм байна. За тэгвэл хүрээлэнбуй орчныг хамгаалах гэж юу хэлээд байгаа юм бэ гэж. Хүрээлэнбуй орчныг хамгаалах харилцаад экологийн аюулгүй байдлыг хангах, эдийн засгийн экологийн тэнцвэртэй тогтвортой хөгжүүлэх, тааламжтай орчинд амьдрах, хүний эрхийн хангаж хамгаалах асуудлуудыг нийтэд нь хэлнэ гэж. За тэгэхээр хүрээлэнбуй орчныг хамгаалах гэдэг бол юу юм? Экологийн аюулгүй байдлыг хангах, эдийн засгийн экологийн тэнцвэрт байдлыг бий болгох. Хүмүүс бидний амьдрах тааламжтай орчныг бий болгох. За түүнийг хамгаалах асуудлыг хэлдэг байна. Экологийн шаардлага. За экологийн шаардлага гэдэг бол хүмүүс бидний орчинд байгаа эд юмс зүйлсүүд маань байгаль орчин цөрөг нөлөөллөгүйгээр байгаа. За түүнийг бий болгож байгаа. Тэр зам төлөв, уламжлал, туршлага, соёл, боловсрал, за ёс суртахуун иргэцэн хэмжээг бол экологийн шаардлага гэдэг байна. Тэгэхээр эндээс үзэхэд бид нар яваа гэхээр экологийг бүрдүүлж буй тэр бүрдүүлбэрүүд эрүүл аюулгүй байх тэр хим хэмжээний асуудлыг л экологийн шаардлага гэдэг. Тэгвэл экологийн аюулгүй байдал гэж юу гэлээ таа. Улс орны үндэсний аюулгүй байдлын бүрэлдэхүүн хэсгийг бол экологийн аюулгүй байдал гэж хэлдэг байх нэ. За хүрээлэнбуй орчин гэсэн нэр томьёог 19-р зууны 2 дугаар хагас Немцийн биологч Якоб Экскюл шинжилгээ ухаанд авах бий болгосон. За германд энэ хүн нэр томьёог бол Юмвельт, англид бол Environment гэж орчуулсан байдаг. За энэ хүн нэр томьёо нь 20-р зууны 60-аас 70-ад онд эдийн засгийн өндөр хөгжил бүхий Япон, Их Британь, Америк нэгдсэн улс, Герман, Франц зэрэг орнуудад усаагаар хөрс байгалийн төлөв байдал хямрал үүссэн газар орнуудад хэрэглэгдэх болжээ. За хүрээлэнбуй орчныг хамгаалах
За энийг түрүүн бид бас дурдсан байдаг. Хүрээлэн буй орчныг хамгаалах, байгаль орчныг хамгаалах гэсэн томьёолууд бол манай Монгол улсын үндсэн хууль, за мөн засгийн газрын тухай хууль, байгаль орчныг хамгаалах тухай хууль, энэ бүгдэд бол тусгаж өгсөн байдаг. За энд тусгахдаа өөр өөр хэлбрээр одоо бичлэгийн хэлбрээр тусгагдсан байна. Жишээлбэл үндсэн хуулинд бол хүрээлэн байгаа орчныг хамгаалах. За тэгснэ үндсэн хуулийн 17 дугаар зүйл дээр 2 дахь хэсэгт болохоор хүрээлэн буй орчныг биш байгаль орчныг хамгаалах гэж оруулж ирсэн. За тэгээд засгийн газрын тухай хууль дээр болохоор хүрээлэн буй орчныг хамгаалах. За гих мэтчлэн олон нэршлэр нэрлж оруулж ирсэн байна. За эндээс үзэхэд бол бид одоо цаашдаа хууль эрх зүйн баримт бичгтээ нэг нэр томьёотой болох нь зайлшгүй шаардлагатай гэж үзэж байгаа. За энэ хүү нэр томьёотой нэг нэр томьёотой болоход бол Оросын албаны улс, Америкийн нэгдсэн улсын хэрэглэж буй олон улсын жишгийг дагаж хүрээлэн буй орчин гэдэг нэр гэдэг нэг нэр томьёогоор томьёолж хуульчлал илүү үр дүнтэй юм аа гэж үзэж байна. За хүрээлэн буй орчныг хамгаалах харилцаа нь экологийн аюулгүй байдлыг хангах, эдийн засгийн экологийн тэнцвэртэй тогтвортой хөгжүүлэх, эдийн засгийг экологийн тэнцвэртэй тогтвортой хөгжүүлэх, тааламжтай хүрээлэн буй орчинд амьдрах, эрхийг хангах, хамгаалах асуудлыг нийтэд нь хамаардаг тухай дээр бид дурдж өгүүлсэн юм аа. За хүрээлэн буй орчныг чухам юунаас, юуны тунд хамгаалах гэдэг юм бэ гэж. За тэгэхээр хүрээлэн буй орчныг хамгаалах хэд хэдэн шалтгаан байна. За нэгдүгээрт нь хүрээлэн буй орчныг зохисгүй хувьсал өөрчлөлт ороод бохирдлоос нь хамгаалах нь гэж. Тэгэхээр ингэж зохисгүй хувьсал өөрчлөлт бохирдлыг бий болгоод байгаа маань бол хүний амьдрал, хүмүүс бидрийн тэр үйлдэлээс илэрч байгаа. За хүний амьдралын орчны чанарын шалгуур нь бол эрүүл аюулгүй нөхцөл байдлыг хангахтай бол Тэгэхээр энэхүү эрүүл аюулгүй байдлыг нөхцөлийг хангахын тулд хүний төлөө хүрээлэн буй орчныг хамгаална гэсэн үг юм аа. За хүрээлэн буй орчныг хамгаалах зорилго хоёр асуудлыг хамардаг. За нэгдүгээр нь бол байгалыг өөрийг нь хамгаална гэдэг. Тэгэхээр байгалыг гэдэг нь бол байгалийн өв үеийн үед хадгалагдсан үлдэх ёстой. Хоёр дахь нь бол хүний амьдралын тааламжтай нөхцөл байдлыг тогтоон барьж хөгжих, дэвших боломжийг бий болгох зорилгоор хүрээлэн буй орчныг хамгаалах гэсэн юм үндсэн хоёр агуулгаар хамгаалдаг байх юм аа. За хүрээлэн буй орчныг хамгаална гэдэг маань бол байгалыг хүнтэй За бусад амьд биестэй хамттан хамгаалах гэсэн агуулгатай гэдэг бид бас анхаар үзэх хэрэгтэй. Тэгэхээр хүрээлэн буй орчин хамгаална гэдэг нь зөвхөн хүнээ хамгаалах гэдэг юм биш. Зөвхөн байгалаа хамгаалах гэдэг юм биш. Тэнд амьдарч байгаа бүх төрөл зүйл иж бүрнээр хамгаалах гэсэн агуулгыг илэрхийлж байна. За энэ иж бүрнээр нь хамгаалах, хадгалан үлдэх энэ зүйлийг бол өөрөөр бид нар эколог гэж хэлээд байгаа. За эколог гэдэг нэр томьёог алдарт экологч Чарльз Грибс эколог нь амьд биеийн тархалт, илбэгшлийг нөхцөлдүүлэгч харилцан шүтэлцээг судлах шинжилгээ ухаан гэж нэрлэсэн. Амьд бие хаагур тархаад байгаа. Хаана илбэгшээд хаан ховордоод тэр юунаас болж ховордоод байгаа гэдэг шүтэлцээг нь судлах, тогтолцоог нь судлах ийм шинжилгээ ухаан бол эколог юм байна гэж. За өөрөөр Гекл гэдэг хүн Германы эрдэмтэн Гекл эколог гэдэг бол амьд бие түүнд нөлөөлж буй хүчин зүйлсүүдийг судлан хүний нөлөөллөс болж өөрчлөгдөж би
Тэр өөрчлөлтийг судлах шинжлэх ухаан юм а гэж бас хэлсэн байдаг. Тэгэхээр эндээс үүсгэд ерөнхийдөө юу гэж ойлгох вэ гэхээр эколог гэдэг бол тэр хүн болон амьд биеийн хоорондын харилцаа хамаарал тэдгээрийн өөрчлөлт хувьслыг судалж шалтгааныг тодруулах гэдэг юм байна гэж. Тэгвэл экологийн эрхцөө гэдэг нь бол энэ учир шалтгааныг мэдсэний үр дүнд яаж бид нар хамгаалах вэ гэдэгт л ушаад байгаа. За экологийн асуудлууд 19-р зууны сүүл хагасаас эхлэн байгалийн шинжилгээ ухааныг хамрах үрээнд хүртлээ хөгжиж ирсэн байдаг. Хууль зүйн шинжилгээ ухаанч бас үүнд багтж байдаг. Эколог хүний амьдралын орчны асуудлыг үлэм жих хэмжээгээр хөнддөг учир түүнийг хөгжлийн сар хүрээ тийм өргөн байна гэж үзэж байгаа. Тэгэхээр экологийн ярина гэдэг бол зөвхөн амьтан ургамал биш хүний нөлөөлөл бас байгаа даа юм да. За мөн амьтан ургамал тэдгээр нөлөөлж байгаа нөгөө амьгүй биес болох хөрс ус агаар ийм харилцан үйлчлэлийг судалдаг ийм өргөн үрээний асуудал юм байна. Тэгэхээр бид бол одоо эдгэрийг хайрлаж хамгаалахын тулд эрх зүгээр зохицуулагддаг байна. Өнөө үед улс орнуудын эрдэмтэд судлаачдын санаа бодол за дараах зүй тогтол дээр үзэл баримтлал дээр нэгдэт байна гэж. За энэ нь юу гэсэн юм бэ гэхээр амьдралыг сонирхвал экологийг сонирхох хэрэгтэй. Амьдрахыг хүсвэл экологийг танин мэдэх ёстой гэсэн юм үзэл баримтлал нэгдсэн байдаг байна. Тэгэхээр бид амьдрахын тулд одоо яах вэ гэхээр орчин тойрноо танин мэдэх зайлшгүй шаардлагатай байна. Ингэсэн үр дүнд бид экологийг хамгаалах юм байна. За экологийн эрхцүү гэж юу юм бэ гэж. Байгаль орчныг хамгаалах, нөхөн сэргээх, байгалийн нөөц байдлыг зөв зохистой ашиглах, байгалийн тэнцвэрт байдлыг хангах, эрүүл аюулгүй орчинд амьдрах, хүний эрхийн асуудалтай холбогдсон үүсч байгаа харилцааг зохицуулах хим хэмжээний нийлбэр бөгөөд эрхцүүний тогтолцоо юм аа. Хим хэмжээний нийлбэр бөгөөд эрхцүүний тогтолцоо. За тэгэхээр эндээс юу вэ гэхээр бид одоо байгаль дэлхийг хайрлаж хамгаалах гэдэг юм байна. Эргээд нөхөн сэргээх гэдэг нь түүнд одоо яах вэ гэхээр одоо хүмүүс бид нар өөрсдөө оролцох хэрэгтэй юм байна. Оролцсны үр дүнд байгаль орчин эрүүл аюулгүй болох юм байна. За үүнийг зохицуулж өгдөг зүйл бол экологийн эрхцүү юм гэж ойлгож байна. За тэгээд Монгол орны хувьд бол экологийн эрхцээ тусгай хөтөлбөрөөр судлагдаж сургалт болоод за сургалт нь болоод 1980 оноос эхлэн үзэж 80 оноос эхлэн үзэж бид нар экологийн эрхцээ гэдэг хичээлийг явуулж байжээ. За дэлхийн амьдрал явагдах боломжтой орчинд доройтл гамшиг тохиолдохоос сэргийлж чадах бодит нөхцөл байдал бүрдсэн байдгаа гэж. За үүнийг бол юу гэдэг юм бэ? Экологийн аюулгүй байдал гэдэг. За тэгэхээр бид одоо яг хэрэг экологийн аюулгүй байдлыг хангахын тулд байгаль орчны дараатал гамшиг тохиолдохоос сэргийлж чадах энэ зүйлийг мань экологийн аюулгүй байдал гэж нэрлэх нэ. За экологийн тэнцэл буюу тэнцвэрт байдал. Экологийн тогтолцоо зүй тогтолт төлөв байдал. Харилцан зохис шүтэлцээ буюу биосферийн зохис хоршил хэвийн үргэлжилж байх байдлыг ойлгодог. За дахиад уншъя. Экологийн тогтолцооны зүй тогтол төлөв байдал, харилцан зохис шүтэлцээ буюу биосферийн зохис хоршил хэвийн үргэлжилж байх явдлыг хэлнэ гэж.
Тэгэхээр экологийн тогтолцоо экосистем гэдэг маань бол за ус агаар хөрс хоорондоо зохицож байдаг. Усгүй бол хөрс хураашдаг. Хөрсгүй бол амьт ургамал ургахгүй. Амьт ургамал байхгүй бол нөгөө агаар гэдэг зүйл байхгүй гэх мэтчлэнгээр энэ харилцан шүтэлцээтэй байдаг. Энэ нь цаашдаа хэвийн үргэлжилж байх ойлголтыг хэлж байгаа. Тэгэхээр зохист хоршил гэж юу хэлээд байгаа юм бэ гэхээр өөрийгөө зохицуулах, за цэвэршүүлэх, онгон тагшин байлгах ийм тогтмол чадвартай байдаг эколог маань өөрөө. Тэгэхээр энэ чадвар зөрчилд хүрэл эсэргүүцэн хамгаалж анхны байдлыг нөхөн сэргээж чадах хүчин чадлаа алдаагүй түүнийг хадгалж үлдсэн байх шин чанарыг зохист хоршил гэж хэлдэг. Энэ зохист хоршил алдагдах юм бол экологийн тэнцэл алдагддаг. За ийм учраас одоо яг үгээр чухал юм байна. Экологийн эрх зүйл чухал юм байна. Энэ зохист харьцааг бий болгох зорилгоор тэр экологийн эрх зүй гэдэг шинжилгээ хаана үүссэн байх юм. За мөн экологийн аюулгүй байдлыг хангахын тулд одоо тэр зохист харьцааг бий болгохын тулд экологийн аюулгүй байдлыг үндсэнд нь хоёр ангилж байна. Гадаад хүчин зүйл, дотоод хүчин зүйл. За гадаад хүчин зүйл нь байгалийн хувьсэл өөрчлөлтийн, хүний үйл ажиллагааны, бодлогын шинж чанарын нөлөөллийн хүчин зүйлсээр илэрч байвал түүнийг гадаад хүчин зүйл гэнэ. За хүний амьдралын хэвийн нөхцөл дорот болох, байгалийн түлжих чадварыг бууруулах, эрүүл орчныг алдагдуулах зэрэг нь дотоод хүчин зүйлээр илэрч байдаг байх нэ гэж. За экологийн эрх зүйн зохицуулах зүйл. Эрх зүйн зохицуулах зүйл нь нэгэн эрх зүйн салбарыг нөгөөгөөс нь болно. Тухайн салбар дахь эрх зүйн хэм хэмжээнүүдийг өөр хооронд нь ангилан заглаж үзэх үндэс болдог. Иймээс эрх зүйн зохицуулах зүйл нь аливаа эрх зүйн салбар үүссэн бий болж бүрдэн тогтох нийгмийн харилцааны тодорхой салбарыг бусад салбарын харилцаанаас нь ялган авч үзэх түүнчлэн тодорхой нэгэн эрх зүйн салбар доторх эрх зүйн хэм хэмжээнүүдийг бүлэгчлэн ангилахад гол үүрэг гүйцэтгэдэг. Тэгэхээр экологийн эрх зүйн зохицуулах зүйл бол юу байх нь вэ? Нийгмийн харилцааны тодорхой салбар бусад салбарууд хоорондын харилцаа уялдаа. За мөн нэг эрх зүй доторх эрх зүйн хэм хэмжээг бүлэглэн ангилах энэ зүйлийг экологийн эрх зүйн зохицуулах зүйл гинэ гэж. За экологийн эрх зүйн зохицуулах зүйл нь хүрээлэн буй орчны талаарх нийгмийн хүсэл зорилгын харилцаа юм аа гэж. За нийгмийн хүсэл зориг гэж юу хэлээд байгаа юм бэ? Хүрээлэн буй орчны талаарх нийгмийн харилцаанд байгалийн нөөц баялаг, газар газрын хэвлэлийг, газрын ашигт малтмал, ой ус ургамал, амьтан хий мандал агаар түнчлэг хүний амьдралын эрүүл аюулгүй орчны төлөв байдал хамаарна. Экологийн эрх зүгээр зохицуулдаг нийгмийн хүсэл зоригийн харилцаа гэдэгт хүн нийгмээс хүрээлэн буй орчинд хандаж байгаа харилцаа мөн хүн байгаль тодорхой төрөл зүйлс хоорондын харилцаа тус бүрхтэн. Экологийн эрх зүгээр зохицуулдаг харилцааг байгалийн нөөц аюулгүйг ашиглах, хамгаалах, нөхөн сэргээх, хүний амьдралын эрүүл аюулгүй байдлыг хамгаалах гэж үздэг. За эндээс үзэхэд экологийн эрх зүй зохицуулах зүйлс ба
хүн нийгмийн хоорондын харилцаа юм байна гэдэг нь нэгдүгээр тооч. За хоёрдугаар тухайн тодорхой нэг төрөл зүйлийн байгалийн нөөц уялгийг ашиглах, хамгаалах, нөхөн сэргээхтэй холбогдсон харилцааг зохицуулах ийм зүйлс болдог байх нэ. За экологийн эрх зүгээр зохицуулдаг харилцаа нь юуг зохицуулдаг вэ? Ямар харилцааг зохицуулдаг юм бэ гэж? Байгалийн нөөц уялгийг өмчлөх харилцаа, байгалийн нөөц уялгийг ашиглах харилцаа, хүрээлэн буй орчны бохирдлоос хамгаалах харилцаа, хувь хүн, хуулийн этгээдийн экологийн эрх ашигын сонирхлыг хангаж хамгаалах харилцаа гэсэн ийм дөрвөн харилцааг зохицуулдаг байна. За хүрээлэн буй орчны бохирдлоос хамгаалах харилцааг физикийн хортой нөлөөлөл, химийн хортой нөлөөлөл, биологийн хортой нөлөөлөл гэсэн нөлөөллүүдээс хамгаалах харилцаа үүсдэг байх юм байна. За экологийн эрх зүгээр зохицуулдаг харилцааг дотоод бүтцээр нь дараах байдлаар ангилдаг. За байгалийн нөөц уялгийн өмчлөх харилцаа. Байгалийн нөөцийн баялаг түүний тодорхой хэсгийг төр өөрийн өмчлөл байлгах, түүнээс хувь хүнд болон хуулийн этгээдэд өмчлүүлэх, эзэмшүүлэх, ашиглуулахтай холбогдсон эрх зүйн харилцааг зохицуулдаг. Байгалийн нөөц баялагийг ашиглах, хамгаалах харилцаа. Байгалийн нөөцийн тодорхой зүйлсийг ашиглах, ашиглалтын явцад хамгаалах, нөхөн сэргээхтэй холбогдсон эрх зүйн харилцааг зохицуулдаг. Хүрээлэн буй орчны бохирдлоос хамгаалах. Энэ нь физик, хийм, биологийн сөрөг үр дагавараас хамгаалах толбогдсон эрх зүйн харилцааг зохицуулдаг. За. Физик хортой нөлөөлөл. Үйлдвэрээс гарах дуу чимээ, нам үйлчлэлийн чичиргээ, цахилгаан сорон зооорн, цацрагийн тусгал хэлбэрийн бий болох, радио өдөвт хэлбэрт хөрсний бүтэц эвдрэл үүсгдэг хөдөө аж ахуйн механизмын газар дээр даралт зэрэг хүчин зүйлс хамаарна. За химийн хортой нөлөөлөлд хийн байдалтай нүүрс төрөгч, шингэн нүүрс ус, угаагч байдал, хуунт зар, нийлгэжүүлсэн байдал, хөхөр, азот, хүнд металлууд, хог хаягдал, эсэлт үүсгэх органик байдал зэргүүд нь химийн хортой нөлөөлөлд орно. За биологийн хортой нөлөөлөл Амьтан ургамлын аймгийн нүүдлэн шилжих хөдөлгөө, мөхөлт, биотехнологи, амьсгалын болон хоол тэжээлийн замыг хордуулагч бактери, вирус, мөөгөн зэрэг гих мэтлэн бичил биетнээс үүссэн дээрх гурван зүйлсээс үүссэн хортой нөлөөллөөс хамгаалах харилцааг илэрхийлнэ. За дөрөвдүгээр нь бол хувь хүн, хуулийн этгээдийн экологийн эрх зүй эрх ашигын сонирхлыг хангаж хамгаалах харилцаа юм. За хүний эрүүл мэнд амьдралын хэвийн нөхцөлийг хангах, хүний экологийн эрхээ зохих ёсоор нийтлэх, байгалийн нөөц уялгийг иргэн хуулийн этгээд зүй зохистой ашиглах, орчны бохирдол, эвдрэл суурилаас хүний болон хуулийн этгээд эд хөрөнгийг хамгаалах, хохирлыг арилгах, нөхөн төлөх асуудалтай холбоотой эрх зүйн харилцааны зохицуулалтаар илэрдэг байх нэ. За экологийн эрх зүйн зохицуулах зүйл нь нийгмийн хүсэл зоригийн харилцаа юм а гэж төрүүлсэн. Тэгэхээр энэ нийгмийн хүсэл зоригийн харилцааг хүн нийгмээс хүрээлэн буй орчинд хандах хандлага, хүн байгалийн тодорхой зүйлс хоорондын харилцаа зэргээр илэрдэг байх нэ. За эдгээрийг бий болгохын тулд байгалийн нөөц баялагын өмчлөх харилцаа, байгалийн нөөц баялагыг ашиглах хамгаалах харилцаа, хүрээлэн буй орчныг бохирдлоос хамгаалах харилцаа, хүрээлэн буй орчныг бохирдлоос хамгаалах удирдлагын харилцаа, хүний эрх эрхчлэл үүргийн харилцаа, эрх зүйн зөрчилд хариуцлага хүлээлгэх харилцаа, газрын харилцаа. Газрын харилцаанаас бусад байгалийн баялагын төрөл зүйл тус бүрийн харилцаа зэргээс экологийн эрх зүйн зохицуулах зүйлс маань бий болдог байх нэ. За тэгвэл экологийн эрх зүйн харилцааны бүтэц гэж юу вэ гэж? Экологийн харилцааны эрх зүйн бүтэц нь объект, субъект, агуулга гэсэн гурван үндсээс бүрдэнэ.
За эхлээд хэрэгцээ агуулт суурилсан өөрийн гэсэн объект субъект агуулгатай байдаг. Үүнийг эхлээд хэрэгцээ харилцааны бүтэц гэж хэлдэг. За өөрөөр хэлбэл эхлээд хэрэгцээ харилцаа маань объект субъектээс тогтох бөгөөд энэ бүгд маань өөрөө дотроо агуулгатай байна гэсэн. За объект гэж юу юм бэ? Уг харилцаанд оролцогчдоос газар, газрын хэвлий, түүний баялаг, ус, ой, ургамал амьтны аймаг, агаар мандлыг ашиглах, хамгаалах эрх, эрхчлөлөө ашиг сонирхолтой нэг толбогдсон нийгмийн харилцаа, харилцаанууд, тодорхой харилцаануудаас бүрдэнэ гэж. За өөрөөр хэлэх юм бол объект гэдэг бол технологийн эрхцэн харилцаанд оролцогчдоос за харилцаж байгаа тэр бит зүйлийг буюу сая хэлсэн тэр газар газрын хэвлий түүний баялаг гэдэг. За эдгээр бол объект маань. За эдгээрийг хуулиар хамгаалагдах ёстой, хамгаалагдах эрхчлөлөө ашиг сонирхол хэрэгцээнд өртөгдөж буй зүйлсийг эрхцүү харилцааны зүйлс гэж Эрхцүү харилцааны зүйлс нь эдийн болон эдийн бус баялаг байдаг. Эдийн баялагт байгалийн төрөл зүйлс газрын хэвлий, ашигт малтмал, ой, ус ургамал амьтан агаар орно гэж. Тэгэхээр эдийн баялаг гэдэг нь объект байна. За нөгөө талаар эдийн бус баялаг гэж. Тэр нэрлээд байсан байгалийн төрөл зүйс түүнийг ашиглах хамгаалах патент, лиценз, бонд, хувьцаа тусгай зөвшөөрөл зэрэг үнэт цаасаар гişлэгдэх эрх хамаарна. За, тэгэхээр байгалийн төрөл зүйлсийг ашиглах хамгаалах патент, лиценз, бонд нь эдийн бус баялагт ордог байх нэ. За объект субъект гэж юу юм бэ гэж. Субъект. Экологийн харилцаанд оролцогчдыг субъект гэнэ. Оролцогчд гэж хин юм бэ гэж. Оролцогчдын хооронд эрх үүснэ. Эрхцүү харилцаа үүсч өөрчлөгдөж дуус хурал. Оролцогчд гэж хин бэ. Монгол улсын төр иргэн аж ахуй нэгж байгуулга. За мөн гадаад иргэн хариаллгүй хүн гадаад орны болон улс олон улсын дипломат төлөөлөгчийн газар зэрэг нь бол оролцогчд юм. Энэ оролцогчдыг юу гэдэг нь вэ? Субъект гэж нэрлэдэг. За хамгийн том төлөөлөл болох субъект бол Монголын төр юм. Экологийн харилцааны онцгой субъект гэж үздэг. Төр нь дараах шинжлэрээр илэрдэг. Төр байгалийн нөөц байдлыг өмчлөх бүрэн эрх хэдэлдэг. Экологийн эрхцүү харилцаанд оролцох өөрийн эрх үүргийг хууль тогтоох аргаар өөрөө тодорхойлдог. Эрхцүү харилцаанд оролцогч бусад субъектүүдийн эрх үүргийг тодорхойлон тогтоосон байдаг хэмжлэнгээр гурван шинжээр илэрч байдаг байх нэ. За экологийн эрхцээ харилцаанд субъект болох этгээд Монгол улсын иргэн төр гэдгсэн тийм ээ. За энэ Монгол улсын иргэн маань бол 18 наснд хүрсэн. Түүнчлэн Монголын аж ахуй нэгж байгууллага субъектийн эрх бүхий чадвартай чадамжтай этгээд бол экологийн эрхцүү харилцаанд оролцогч субъект байх нэ. За гадаадын иргэн хариаллгүй хүн гадаад улсын болон олон улсын аж ахуй нэгжийн байгууллага аж ахуй нэгж байгууллага олон улсын аж ахуй нэгж байгууллага олон улсын эрхцээний нийтээр хүлэн зөвшөөрсөн зарчим үндсэн хуулийн тогтоомжид заасан
хязгаарлалт үндэслэл үндслэн Монголын иргэцийн чадвар чадамжтай болно. Тэгэхээр гадаадын иргэн хариалгүй этгээд Монгол улсын үндэсний хууль тогтоомжид хязгаарлагдаж үйл ажиллагаагаа явуулна гэсэн үг байна. За, экологийн иргэцийн субъект объектийн агуулга нь экологийн иргэцийн харилцааны бүтэц бүрэлдэхүүний нэг чухал хэсэг гэж үздэг. Агуулга гэдэгт субъектийн эрх, хуульцын үүрэг, түүний хэрэгжилтийн харилцан үйлчлэлийг ойлгоно. Тэгэхээр нөгөө субъект болох хувь хүн, хуулийн этгээд, аж ахуй нэгж байгууллага тэдгээрийн эрх, үүрэг, хэрэгжилтийн үйлчлэлийг бол хамруулдаг байх нэ гэж. За, субъектив эрх нь байгалийн баялагын төрөл зүйлсийг ашиглах, хамгаалах дэг гормыг эрх зүйн хэм хэмжээгээр тогтоож хамгаалсан бөгөөд хүний эдлэх ёстой зан үйлийг боломж ибагч. Энэ эрхээ эдлэхэд хууль заасан үүргээ заавал биелүүлэх ёстой. Ингэж эрх үүрэг харилцан үйлчлэлцэж байж газраа өмчлөх эсвэл байгалийн баялагийг эзэмших харилцааны агуулга бүрдчихдэг. За, тэгэхээр субъектив эрхээ бий болгохын тулд тодорхой хэмжээний эрхтэй тодорхой хэмжээний үүрэг хүлээж ажиллах нэ гэсэн үг. Хууль зүйн үүргийг хэлбэрлэлтгүй сахин биелүүлэх эрхцээний дагуу ёсцийн үйл ажиллагаа явуулахыг бусдаас шаардах ийм хоёр хэлбэр хэрэгжүүл. Байгалийн аливаа төрөл зүйлсээс өмчлөх, эзэмших, ашиглах боломжийг бодит байдал болгож эрхээ эдлэхтэй субъект бүр дээр дурдсан хууль зүйн үүргээ хоёр хэлбэрийн аль нэгээр нь эсвэл хоёулангэр гүйцэтгэх хэлбэрээр хэрэгжүүлэх эрх үүргийг харилцан үйлчлэлийг хангаж өгнө. За, экологийн эрх зүйн харилцааны бүтэц. Харилцааны зохицуулалтын арга, судалгааны арга гэсэн үндсэн хоёр хэсгээс бүрдэж байна. За, экологийн эрх зүйн харилцааны зохицуулалтын аргыг захиргааны эрх зүй, иргэний эрх зүй гэж ангилдаг. За, судалгааны аргыг харьцуулах, логик, түүхчилсэн аргаар экологийн эрх зүй харилцааг судалдаг байх нэ. За, ингээд экологийн эрх зүй зохицуулалтын арга. За, экологийн эрх зүй зохицуулалтын арга гэдэг нь төрийн зүгээс нийгмийн харилцаанд үүсэх эрх зүйн нөлөөллийн аргыг хэл. Энэ нь экологийн эрх зүйн хувьд байгалийн нөөц байдлыг өмчлөх, эзэмших, ашиглах иргэн хуулийн этгээдийн экологийн хууль ёсны эрх ашиг сонирхлыг хангах хүрээлэн байшныг хамгаалах асуудлаар экологийн эрх зүйн харилцаанд оролцогчдын зан төлөв эрх зүйн хэм хэмжээгээр ямар нэгэн нөлөөлөл үзүүлэхээр төрөөс хэрэгжүүлдэг үйл ажиллагаа юм. Экологийн эрх зүйн зохицуулалтын аргад захиргааны эрх зүйн арга, иргэний эрх зүйн арга гэж хоёр үндэс байдаг. Захиргааны эрх зүйн арга нь нийтийн эрх зүйн салбар бөгөөд иргэний эрх зүй нь хувийн эрх зүйн салбарын арга болж байдаг байна. За, уучлаарай. Багшийн харшил хөдлөд хамар битүүрэг болохгүй. Та бүхнээс уучлаарай. За. Захиргааны эрх зүйн зохицуулалтын аргад эрх олгох, зөвшөөрөл олгох, за, хориглох, алавдах арга орно. Тэдгээрийг төрөөс холбогдох тогтоомжоор тодорхойлно. Дурдсан аргууд экологийн эрх зүйд дор дурдсан үйл ажиллагаагаар илэрдэг. Захиргааны эрх зүйн зохицуулалтын аргыг илрүүлэхэд хяналт шалгалт хийх эрх олгох, хяналт шалгалт хийх эрх олгох,
байгалийн нөөц байдлыг ашиглах, зөвшөөрлийн бичиг лицензээ залгах, хяна байгууллага хийх, байгаль орчинд харьцаж хандах тодорхой үйлдэл зэвсэг хэрэгсэл хэрэглэхийг хориглох. Хууль тогтоомж зөрчсөн тохиолдолд захиргааны шийтгэл оруулах зэрэг болно. Эдгээр аргыг захиргааны эрх зүй, харилцааны гол субъект болох төрийн захиргааны байгууллага эрх бүхий алба албан тушаалтай хэрэгэлдэг. За, эдгээр аргыг захиргааны эрх зүй харилцааны гол субъект болон төр захиргааны байгууллага эрх бүхий албан тушаалтай хэрэглэнэ гэж түрүү хэлсэн. Тэгэхээр эрх зүйн зохицуулалтыг хэрэгжүүлэх гол зүйл бол юу гэж байна вэ? Эрх олгох, зөвшөөрөх, за хоригдлох, албадах аргууд юм байна гэж. За, иргэний эрх зүйн зохицуулалтын арга. Арга нь эрх зүйн харилцааны оролцогчид ижил тэнцүү, өөрөөр хэлбэл тэгш эрхтэй байх зарчимд үндэслэж байдаг. Иргэн бүр тэгш эрхтэй. За, иргэний эрх зүйн зохицуулалтын аргыг экологийн эрх зүйд хэрэглэхдээ байгалийн нөөц байдлыг ашиглах, хамгаалах, нөхөн сэргийх асуудлаар талууд хоорондоо гэрээ байгуулах замаар хэрэгжүүлдэг. Энэ арга зах зээлийн эдийн засгийн нөхцөлд улам өргөн хэрэглэгдэх ойлгомжтой болж байна. Аливаа үйл ажиллагаа явуулж байгаа бол төвд ямар нэгэн байдлаар байгалийн баялагтай харилцах зайлшгүй шаардлагатай. Энэ харилцаа бол юу гэхээр тэр байгалийн баялагийг ашиглах, хамгаалах, нөхөн сэргийх юм. За, эндээс тэр гэрээ хийгээд гэрээ хийсэн үр дүнд зарим нь үр бүтээлтэй сайн ажиллаж байдаг, зарим нь гэрээ зөрчиж байдаг. За, тэгвэл гэрээ зөрчсөн тохиолдолд маргааны гол төлөв шүүх иргэний эрх зүйн харилцааны хүрээнд шийдвэрлэдэг. Зарим тохиолдолд захиргааны журмаар шийдвэрлэх бөгөөд одоо торгох ч юм уу те. Захиргааны журмаар гэдэг нь сануулах, торгох ийм үйлдэлүүд гэдэг. За, захиргааны эрх зүйн аргыг хэрэглэж болдог бөгөөд за эколог, иргэн захиргааны эрх зүйн аргууд харилцан хоорондоо холбогдож илэрч байдаг бах тэ. За, экологийн эрх зүйн зохицуулалтын арга. Байгалийн мөн чанар зүй тогтлыг харгалзан үзэж, байгаль нийгмийн харилцан онцлогийг тусгах. Экологийн эрх зүйн харилцаанд оролцогчдын эрх зүйн байдлыг тогтоох. Байгалийн байлгыг зохистой ашиглах, нөхөн сэргийх үйл ажиллагаанд эрх зүйн үндсийг тогтоох. Байгалийн тодорхой объектыг хамгаалах, нөхөн сэргийх эрх зүйн үндсийг тогтоох. Эрх зүйн зөрчил, хүлээлгэх хууль зүйн хариуцлага тогтолцоо, төрөл хэмжээг тогтоох, байгаль орчны цогц байдлаар хамгаалах эрх зүйн үндсийг тогтоох, биологийн ёлын зөвлөлийг эзэмшүүлэх журмын нөхцөлийг тогтоох, байгалийн тэнцвэр байдлыг хангах зэрэг зүйлсдэр зохицуулалтын аргыг хэрэгэлдэг байх нэ. За, экологийн эрх зүй салбар шинжилгээ ухааны судалгааны арга. За, судалгаа гэдэг нь, экологийн эрх зүйн судалгаа гэдэг бол шинжилгээ ухаан танин мэдэхүйн нэг төрөл юм. Экологийн эрх зүйн судалгааны арга гэдэг бол танин мэдэх гэж байгаа зүйлээ ямар аргаар судалбал илүү хялбар, үр ашигтай, өгөөжтэй болох вэ гэсэн асуултанд хариулж, шинжилгээ ухааны тогтсон төсөөлөл ойлголт хэрэглээ бий болохыг хэлнэ. Экологийн эрх зүйн онолын судалгаанд харьцуулт хийгээд түүхчилсэн аргыг голлон ашигладаг. Энэ хоёр аргыг хэрэглэхдээ уламжлал, залгамжлал, шинжилгээний уялдаа холбоог үзлэх ёстой. За, экологийн эрх зүйн онолын судалгааг харьцуулахдаа одоо уламжлал гэдэг нь өнгөрсөн үе, залгамжлал гэдэг нь одоо үе хэрхэн үргэлжилж байгаа. За, шинжилгээ гэдэг нь ирээдүйд явах вэ гэдгийг эдгээр зүйлсийн уялдаа холбоог үндэслэн эрх зүйн судалгааг хийдэг байх тийм. За, харьцуулалтын судалгаа. Харьцуулалтын аргаар экологийн эрх зүйг үндэсний эрх зүй өөр аргуудтай жишиж
ижил буюу ойролцоо ялгаатай талуудыг тарим мэдэх аргыг хэлнэ. За түүхчилсэн гэдэг нь үндэсний экологийн эрх зүй үүсэл хөгжил цаашдын чиг хандлагыг тарим мэдэж болно. Экологийн эрх зүйг уламжлал залхамжлал шинжилэл хэмээх мөнхийн өдгөөний үүднээс судлах нь зохимжтой байдаг. Экологийн эрх зүй судалгааны аргыг хэрэглэх нь оюун санааны сэтгэн бодох логик аргаар дамжиж бүтээлч үйл ажиллагаагаар илэрдэг. Экологийн эрх зүй судалгааны аргыг бол ерөнхийдөө логик аргаар илрүүлэх нь байна гэж байна. Логик гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр тэр хүн өөрийнхөө оюун санаанд сэтгэн бодох үйл ажиллагаа хийж байгаа. За ингэж бодохдоо өөрийнх нь зүй тогтлын дагуу задлан шинжлэх, анализ хийх, нэгтгэж дүгнэн ах буюу синтез хийх замаар хэрэгэлдэг байх нэ. За экологийн эрх зүй тогтолцоо гэж дараагийн сэдэв. Монгол улсын эрх зүй тогтолцоо нүүдэлчдийн соёл иргэншлийн уламжлал зан заншлыг хэв шинж их газрын эрх зүй хэв шинжийг хосолсон шинж байдлаар онцлогтой. Экологийн эрх зүй Монгол улсын эрх зүй тогтолцоо салбар эрх зүй гэсэн байр суурийг эзэлдэг. Салбар эрх зүй өөрийн дотоод та дэд салбар, институт, эрх зүй хэмжээ, эрх зүй ухамсар, эрх зүй боловсрол, мэрэгжлийн гэсэн бүтэц бүхий тогтолцоогоор бий болж байгаа гэж үздэг. Экологийн эрх зүй тогтолцоо бол салбар эрх зүй юм аа. Энэхүү салбар эрх зүй дэд салбар, институт, эрх зүй хэмжээ, экологийн эрх зүй ухамсар соёл боловсролоор илэрч байдаг. Экологийн эрх зүй захирамжлах, сонголт хийх, аль алийг нь хослох байдлаар холимог эрх зүй бий болж болдог. Материалын эрх зүйг зохицуулалтын аргаас үндэслэн нийтийн эрх зүй, хувийн эрх зүй, холимог эрх зүй гэж ангилдгийг эрх зүй онлын суурь мэдлэг гэж хэлдэг. Экологийн эрх зүй дэд салбар. Энд газрын эрх зүйг нэрлэж болно. Хүрээлэн буй орчны үндэс суурь газар юм. Тийм хэдий боловч газрын эрх зүй харилцаа бие даасан салбар эрх зүй гэж тооцогдохгүй. Учир нь газар бол экологийн эрх зүй зохицуулалтын хамгийн гол зүйл болж байдаг. Дэд салбар гэдэгт тухайн эрх зүй салбар дотор хэд хэдэн институт өөртөө багтаасан байгаа эсэх бие даасан эрх зүй гэж үзэх үндэслэлгүй юм. Тухайн институтыг өмчлөх, эзэмших, ашиглах, тусгай хамгаалалт тогтоох, үл хөдлөх хөрөнгө түүнийг бүртгэх эрхийг хамгаалах гэх мэтээр агуулгыг багтаасан байдаг. Эдгээр багтаасан өөртөө багтаасан ч гэсэн үүрийг тусгайлсан бие даасан эрх зүй гэж үзэхгүй гэж байна. За институт гэж юу бэ? Экологийн салбар эрх зүй дотор тодорхой төрлийн бүлэг буюу харилцааг зохицуулдаг эрх зүй хэмжээний нийлбэр гэлээ. Экологийн салбар эрх зүй доторх тодорхой төрлийн буюу бүлэг харилцааг зохицуулдаг эрх зүй хэмжээ гэлнэ гэж. За эрх зүй хэм хэмжээ гэдгээр экологийн салбар дахь эрх зүйг төдийгүй дэд салбар институтыг тус бүрт нь бүрдүүлж байв. Өгдөг хамгийн жижиг анхдагч нэгжийг хэлнэ. Иргэн хүний экологийг үзэх үзэл, экологид хандах ухамсар, экологийн талаарх эрх зүй мэдлэг боловсрол бол экологийн эрх зүй тогтолцооны нэг элемент нь болж байна. Бүх нийтийн экологийн боловсрол зохих төвшөд хүрч чадсан нөхцөлд экологийн эрх зүй зорилгоо биелүүлдэг. За, экологийн эрх зүй тогтолцоо өөртөө 3 үндсэн шинж чанарыг агуулдаг. Салбар эрх зүй, сургалт хичээлийн шинжилгээ ухааны гэж нэрлэгддэг. Экологийн эрх зүй салбар эрх зүй болохын хувьд зохицуулж буй зүйл, зохицуулалтын арга, чиг үүрэг, их сурвалжаараа Монголын эрх зүйн тогтолцоонд харьцангуй бие даасан байр суурь эзэлдэг, хэм хэмжээнүүдийн нийлбэр цогцыг агуулдаг ийм эрх зүй юм аа.
За, технологийн хэрэгцээ, салбар хэрэгцээ болохын хувьд, нийгэмд үйлчлэх өөрийнх нь хувьд материалын хэрэгцээ, процессын хэрэгцээ гэж хоёр ангилдаг. Технологийн хэрэгцээ салбарыг нийгмийн харилцаанд гүйцэтгэж буй үүргээр нь материалын болон процессын хэрэгцээ гэж хоёр ангилдаг. Материалын хэрэгцээ гэдэг нь хэрэгцээ харилцаанд оролцогчдын олгосон үүрэг болгосон зөвшөөрсөн, хоригдсан байдлаар субъектүүдийн зан үйлийг зохицуулсан, хүмүүсийн хууль ёсны хийгээд хууль бас үйлдэл эсүүлдэхийг тогтоосон, хууль зөрчигчдэд хүлээлгэх хариуцлагыг тодорхойлсон зэрэг хууль заасан объектив хэмжээний нийлбэрийг хамаарна. За, дахиад уншъя. Материалын эрхцүү гэдгээр эрхцүү харилцаанд оролцогчдод эрх олгосон, үүрэг болгосон, зөвшөөрсөн, хоригдсан байдлаар субъектүүдийн зан үйлийг зохицуулсан, хүмүүсийн хууль ёсны хийгээд хууль бас үйлдэл эсүүлдэхийг тогтоосон, хууль зөрчигчдэд хүлээлгэх хариуцлагыг тодорхойлсон, хууль заасан объектив хэмжээний нийлбэрийг материалын эрхцүү гэр. Процессын эрхцүү гэдгээр материалын эрхцүү хэм хэмжээг ямар нөхцөлд, ямар арга ажиллагаагаар, ямар хэлбэрээр яаж хэрэгжүүлэхийг хууль заасан хэм хэмжээний нийлбэрийг хэл. Экологийн материалын эрхцүү уг салбар эрхцүү агуулгыг процессын эрхцүү хэлбэрийг илэрхийлдэ. За, тэгэхээр экологийн эрхцүүг одоо материалын эрхцүүгээр илэрхийлж түүнийг зохицуулах үйл ажиллагааг процессын эрхцүүгээр илэрхийлдэг байна. За, экологийн эрхцүү зарчим нийтлэг ба салбар зарчим гэж ангилдаг. Тэгвэл зарчим гэж юу юм бэ гэж. Зарчим гэдэг ухатгуурыг альваа нэгэн тодорхой үйл ажиллагаа заасан, баримталж, удирдлага болгон хэрэгжүүлж байх ёстой үзэл баримтлал гэж ойлгодог. Тэгэхээр зарчим гэдэг бол тодорхой үйл ажиллагаа заасан, заавал хэрэгжүүлэх ёстой тэр үзэл баримтлалыг зарчим гэж хэлээд байгаа. Тэгвэл үзэл баримтлал нь төр нийгэм хүний ашиг сонирхол хэрэгцээнд нийцэж тохирсон байх учиртай. За, тэгэхээр бид одоо ийм үзэл баримтлалтай юм аа гэж тулгын шаардлагаас илүүтэйгээр тухайн хүний хэрэгцээнд нийцэж тохирсон байхыг анхаарах хэрэгтэй. Тохироогүй байх юм бол энэхүү зарчим хэрэгжихгүй гэсэн үг. За, тэгэхээр хүний ашиг сонирхол хэрэгцээнд нийцүүлэн зарчмаа бий болгох хэрэгтэй. За, экологийн эрхцөө зарчим гэж тэгвэл юу юм бэ? Экологийн эрхцөө харилцаанд оролцогч субъект нөгөө төр, аж ахуй нэгж байгуулах хуулийн этгээд тухайлбал хууль тогтоогч гүйцэтгэх болон шүүх эрх мэдлийн байгууллага, аж ахуй нэгж байгууллага, албан газар иргэд зайлшгүй баримталж удирдлага болгох тэр үзэл баримтлыг хэлж байгаа юм аа. Зайлшгүй бүрдчих хэвээр энэ үзэл баримтлыг экологийн эрхцөө зарчим гэж. За, экологийн эрхцөө зарчмыг нийтлэг ба салбарын зарчим гэж ангилдаг. За, нийтлэг зарчим гэдэг нь одоо бидний үндсэн хуулиуд зааж өгсөн эрхцээ үндсэн зарчим байгаа. Арчилсан ёсныг сахих, эдрэггүй хүмүүлэг ёсыг сахих, шударга нээлттэй байх гэл, хуулийг дээдлэх, эрх үүрэг нэгдэлтэй байх, гэм буруугийн төлөө хүлээх, хариуцлагатай байх зэрэг зарчмыг хамаардаг байх даа. Тэгэхээр бид одоо яах вэ гэхээр тэр үндсэн хууль заасан нийтлэг зарчмыг бид хэрэгжүүлдэг байх ёстой байна гэж. Тусгай буюу салбарын зарчим гэдэг бол тухайлсан байгаль орчин, экологийн эрхцээд хамааралтай зарчмыг хэлж байна. За, салбар зарчим. Нийгмийн эдийн засгийн хөгжлийн явцад хүрээлэн буй орчинд учрах хор хохирлыг таслан зогсох. Хүний амьдрал, эрүүл мэндийг хамгаалах,
байгалийг хамгаалах хүв бүрийн үйлс юм. За арчлыг тууштай хангах, эдрэггүй ёсыг дээдлэх, байгалийн үйлс хөдлөлийг зохистой ашиглах явдлыг хангах, нийгмийн эдийн засаг экологийн үзлэлтэйгээр тогтвортой хөгжүүлэх, экологийн тэнцвэрийг хадгалан хамгаалах, экологийн талаар мэдээллийг чөлөөтэй хүлээн авч ашиглах, байгаль ашигласны төлбөр төлөх, байгаль орчны зөвшөөрлийн нэг журмыг хэрэгжүүлэх, бохирдуулагчид хариуцсан төлөх, байгаль оршиг хамгаалах, байгалийн үйл цэвэрлэгийг ашиглах, эрх зүйн зохицуулалт, экосистемийн үүднээс хандах, байгаль оршины хууль тогтоом зөрчсөн албан тушаалтай хуулийн этгээд иргэн хариуцлага хүлээх, байгаль оршиг хамгаалах улсын хууль тогтоомж, олон улсын хууль тогтоомжтой зохицсон хослох гэсэн зарчмуудыг хэрэгжүүлдэг байх нэ. За дараагийн сэдэв. Экологийн эрх зүйн иж бүрдэл. Экологийн эрх зүйн тогтолцоо нь байгаль орчныг цогцлбороор нь хамгаалахад чиглэгдсэн эрх зүйн зохицуулалт, тодорхой төрлийн байгалийн объектийн эрх зүйн зохицуулалт зохицуулахад оршино. Экологийн эрх зүйн тогтолцоог үндсэн 3 хэсэгт хуваах бөгөөд үндсэн, тусгай, бусад гэсэн байдлаар. За тэгэхээр экологийн эрх зүйн иж бүрдэл гэдэг бол экологийн эрх зүйн тогтолцоо гэсэн утгатай үг. Тэгэхээр байгаль орчныг ярина гэдэг бол зөвхөн нэг амьд бий, нэг амьгүй бий, хөрс ус гэдэг юм ийм байдлаар ярих юм бишээ. Цогцлбороор нь хамгаалах, тухайн орчныг тэр чигээр нь хадгалж үлдээх энэ асуудлыг ярьж байгаа. Тэгэхээр энэ хүү асуудлыг бий болох, зохицуулахад бол энэ экологийн эрх зүйн тогтолцоо чухал юм байна гэж. За тэгээ экологийн эрх зүйн тогтолцоог үндсэн 3 ангид хуваадаг. За хуучин 2010 оноос өмнө бол үндсэн анги, тусгай анги, бусад анги гэж хувааж байсан. Одоо бол нийтлэг хэсэг, тусгаалсан хэсэг гэх байдлаар ангилдаг болсон байгаа. За экологийн эрх зүй бол Монголын эрх зүйн тогтолцоонд бие даасан иж бүрдэл бүхий шинжийг агуулсан салбар эрх зүй юм. Экологийн эрх зүй дараах 3 үндслээр эрх зүйн тэргүүлэх салбар болдог. За 1-дүгээр хүний амьдралын орчныг эрүүл аюулгүй байлгахад чиглэсэн. 2-д эдийн засгийн хөгжил экологийн тэнцвэртэйгээр тогтвортойгоор хөгжих хүний амьдралын төвшөнд баталгаажуулахад чиглэсэн нийгмийн хөгжил бий болгосон. 3-т хүн бусад амьд организмын амьдралын зайлшгүй нөхцөлийг хадгалан хамгаалахад чиглэсэн нийгмийн харилцааг экологийн эрх зүйгээр хөндөж байх. Экологийн эрх зүй бол иж бүрдэл шинжийг өөртөө агуулсан байдаг. За дээрх 3 зүйлсийг гурвалгыг нь агуулж байж экологийн эрх зүй иж бүрдэл болох нэ. За экологийн эрх зүй иж бүрдэл үндсэн 2 шинжээр илэрнэ. За 1-дүгээр нь нийгмийн харилцааг өөрийнх нь эрх зүй хэм хэмжээгээр зохицуулаад зохисхгүй. Тэрхүү зохицуулалтад бусад эрх зүй хэм хэмжээ хэрэгэлдэг байх нэ. За 2-т нь байгалийн үйлс байдлын төрөл зүйс тус бүрийг ашиглах, хамгаалах эрх зүй харилцааг нэг нөгөөгөөс ялгарах онцлогтой боловч хүний амьдралын орчин гэсэн нэг бүхэллэг агуулгаар нийгмийн төрөл нэг төрлийн харилцаа гэж үзэж нэг салбар эрх зүйд нэгтгэсэн байдлаар илэрдэг байна. За экологийн эрх зүй гэдгийг байгаль нийгмийн харилцаа шүтэлцээг зүй ёсоор хадгалж хүний амьдралын эрүүл аюулгүй байдлыг хамгаалж байгалийн нөөц баялагийг хөгжлөх, зохистой ашиглах, хамгаалах, хуулийн этгээд экологийн эрх хууль ёсны ашиг сонирхлыг хангаж хамгаалахад чиглэсэн нийгмийн харилцааг зохицуулж байгаа эрх зүйн үндсэн хэмжээний нийлбэр цогц гэж тодорхойлж байна. За.
Технологийн хэрэгцээ тогтолцоо сургалт хичээлийн болон шинжлэх ухааны шинж чанарыг өөртөө агуулсан байдаг. Технологийн хэрэгцээ хичээлийн хөтөлбөр нийтлэг буюу тусгай гэсэн хоёр үндсэн хэсгээс бүрдэнэ. За, нийтлэг хэсэгт хэрэгцээ дадлын суурь ойлголтод тулгуурсан салбар хэрэгцээ. Тухайлбал, экологийн хэрэгцээ хувьд авч үздэг онлын хамгийн гол хандлага үзэл баримтлал өрбөц шинж чанар төлөвийг тусгасан байдаг. Тусгайлсан хэрэгцээ гэдэг нь онлын суурь мэдлэг судлагчдын тулгуурлан газрын харилцааны асуудлыг оролцуулан байгалийн нөөц байдлыг төрөл зүйл тус бүр дээр хэрэгцээ зохицуулалтын онол, арга зүй, хэрэглээрийн нийтлэг болон онцлог асуудлууд гадаад орны игээд олон улсын экологийн хэрэгцээ тайм, экологийн салбар дах олон улсын хамтын ажиллагаа зэрэг асуудлыг гол тулгуур болгон авч үздэг хэсгийг тусгайлсан хэсэг гэж үздэг. За, хууль зүйн шинжилгээ ухаан экологийн хэрэгцээ салбар хэрэгцээ судалгаа шинжилгээний байр суурь эзэлж хөгжиггүй болон хөгжиж буй улс оронд шинжилгээ ухааны байгууллагуудын дотоод бүтцэд экологийн хэрэгцээ дагалсан шинжилгээ ухааны нэгж бүтээл үр бүтээлтэй ажилтдаг туршлага дэлгэрээд байна. Экологийн салбар хэрэгцээ шинжилгээ ухаан өөрийн агуулга зорилттой агуулга уг хэрэгцээ зохицуулалтын шинжилгээ ухааны үзэлтэд судлах, тайлбарлах, хууль тогтоомж боловсруулахгүй болгох, хэрэглэх, хүрээлэн боочныг хамгаалах үйл явцад шинжилгээ ухааны технологийн олтыг өргөнөөр ашиглах асуудал оршиж байна. Технологийн хэрэгцээ ээж бүрдэл. Тусгайлсан хэсэг нийтлэг хэсэг гэсэн хоёр хэсгээс тогтно. За, тусгайлсан хэсэг нь бол тодорхой төрлийн байгалийн объектын хэрэгцээний зохицуулалт, байгаль орчны цогцлбороор ээж бүрлэр нь хамгаалахад чиглэсэн хэрэгцээний зохицуулалт гэсэн хоёр үндсэн хэсгээс тогтчихдаг. За, нийтлэг хэсэгт түрүү бид ярьсан онлын хэсэг буюу ерөнхийлсэн хэсэг байх бөгөөд энд экологийн хэрэгцээ онлын үндэс, хэрэгцээг сурулж харилцаа, байгалийн нөөц байдлыг өвчлөх эрхийн зохицуулалт, байгаль орчны салбар, төрийн удирдлага, экологийн дааз бүртгэл, байгаль орчинд нөлөөлж буй байдлын үйлгээ, хэрэгцээ зөрчил хариуцлагын талаар тусгасан байдаг бол тусгаалсан хэрэгцээд үндсэн хоёр хэсгээр тусгаалдаг. Тодорхой объектын нөгөө цогцлбороор нь гэж. Тэгэхээр тодорхой төрлийн объектын гэдэг дээр газар, газрын эвдлийн ашигт малтмал, ой, ус, ургамал, адтан, хөрс гэх мэтчлэн хэрэгцээ зохицуулалтуудыг хэлдэг. За, байгаль орчны цогцлбороор нь хамгаалахад чиглэсэн хэрэгцээ гэдэгт тусгай хамгаалалттай газар нутгийн хэрэгцээ зохицуулалт, хими бодисын хэрэгцээ зохицуулалт, агаарын хэрэгцээ зохицуулалт, ус, цаг, уур, орчны хяналт шинжилгээний хэрэгцээ зохицуулалт, байгалийн нөөцийн төлбөрийн хэрэгцээ зохицуулалт гэх мэтчлэн цогцлбороор нь хамгаалахад чиглэсэн хэрэгцээ зохицуулалт байдаг. За, үүнээс гадна бусад хэрэгцээ зохицуулалтууд буюу бусад акт, бичиг баримтууд байх бөгөөд за, дээр дурдсан тодорхой төрлийн тусгайлсан хэрэгцээгээс гадна одоо олон улсын хэрэгцээ гэж байна. За, экологийн олон улсын хэрэгцээ байгалийн нөөц байдлыг зохистой ашиглах, хүрээлэн боочныг хамгаалах, бохирдлоо хамгаалахад чиглэгдсэн олон улсын хэрэгцээ субъектуудын хамтын ажиллагаа зохицуулж зарим хэмжээний нийлбэр хэлдэг гэж. За, олон улсын хэрэгцээ субъектуудын хамтын ажиллагааг зохицуулах байдлаар олон улсын юм хэрэгцээ явагдаг. Энэ экологийн хэрэгцээ олон улсын гэрээ конвенцаар илэрч байдаг гэж үздэг. За, ингээ анхаарал тавьсад та бүхэд баярлалаа. Энэхүү бидний хичээлийг амархуу байгаль орчны цаг орчин цагийн экологийн хэрэгцээ 2009 оны дөрөвдөө 31-с 60 дугаар хуудсыг уншиж доорх асуултад хариулж өчээрэй. За, нэгдүгээр хэрэг. Экологийн хэрэгцээ зарим нэр тавьёны тайлбар
харилцан холбоо ялгаатай болон ижил талуудын тухай бичнэ. 2. Нийгмийн үсэл зоригийн харилцаа гэж юу вэ? Түүний ангилал эсхэмийг хийнэ. Экологийн эрх зүйн харилцааны бүтцийн тухай бич. Экологийн харилцааны зохицуулалтын арга тусварыг тайлбарлал. Экологийн эрх зүйн харилцааны судалгааны арга гэж юу вэ? Экологийн эрх зүйн тогтолцоо түүний бүтц тус бүрийг тайлбарлан бичнэ. Экологийн эрх зүйн зарчмын ангилал зарчим тус бүрийн утга агуулгыг дэлгэрүүлэн бичээрэй. Экологийн эрх зүйн иж бүрдэл шинжийг хэрхэн агуулдаг вэ? Иж бүрдлийн зорилтыг тодорхойлон бичнэ гэсэн ийм 8 асуултаар энэний дагуу дээрх номоос уншиж эсвэл багшийнхаа лекцээс товчлон бичиж аваарай. За бүг дээр бичсэн эсхэмнүүдийг зурж дэвтэртээ тэмдэглэж аваарай. Ингээд анхаарал тавьсад баярлалаа.